амьдрал юун дээр тогтдог вэ гэж бид их ярих дуртай. Хүн чанар энэ хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоож чадхаар агуу их хүч, агуу их хайр, инрэл нэгүслэл оршдог болов уу гэж би боддог. Бид энэ хүн нэвтрүүлгээрээ хүн чанарын төлөх цэц булаалцсан хий хоосон яриа бос. Жинхэнэ нэг нэгэндээ сэтгэлийн дэм, баяр баясгалан, амьдрах итгэл, урам зориг хайрлсан хүн чанарын илэрхийлэл болсон нэвтрүүлэг байлахаар чадан ядан зорилоо. Хүмүүсээ би биенээ хайрли, хүн чанараа өнгөлн зүлгэе. Эрхэм үзэгчдээ хүн чанар нэвтрүүлгийн элч дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын хүндтэй зочноор бяцхан совд цэцэрлэгийг үүсгэн байгуулагч хатагтай оюун билэг өргөдөн оролцоод байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн өнөөдрийн мэнд хүргэе. За тэгэхээр хоёлаа бяцхан совд цэцэрлэгийнхаа үүсгэн байгуулсан зүйлээс бас яриагаа эхлэе гэж бодож байна. Тэгэхээр бас үзэгчдээ өөрийгөө танилцуулаад мөн бяцхан совд цэцэрлэгийнхаа талаар онцлогийг ярих уу? Оюун билэг гэдэг юм байна. Бяцхан совд цэцэрлэгийг 2011 оны 12 сард анх үүсгэн байгуулах санаа төрөд байгуулж ирсэн. За байгуулах болсон шалтгаан нь бол ерөөсөө л миний амьдралд тохиолдсон зүйл байгаа. 10 онд төрсэн охин маань хөгжил нэмэгшилттэй болсон. За тэр тухайн үедээ бол одоо эмчилгээний буруу бол байсан. Ер нь бол одоо тэгээд хичнээн тийм байсан ч гэсэн эмчийн буруугаас, эмчилгээний буруугаас ямар нэг юм нас гэдээ одоо ингэж яваад авах биш тий. Одоо хүүхдээ яаж зөв одоо эмчлэх үү, яаж одоо нэгэмшүүлж бие даалгаж зөв амьдруулах үү гэдэг тал дээр л өрөөсөө маш их анхаарал сэтгэл зовж эхэлсэн л дээ. Тэгэл ер нь хүмүүсийг ажиглаад эхлээд бол хүн өөрөө мэдтгүй байлээ л дээ. Тэр одоо яг юу тохиолдоод байгаа, яагаад байгаа гэдгийг ойлгодгүй айгүйх цаг хугацаалддаг юм байна. Тэгээд орчин тойрны анзаараад ойлгоод эхлэнгүүт одоо яах вэ, хүүхдтэй яаж туслах ёстой юм бэ гэдэг үүднээс айгүйх судалгаа хийж үзсэн л дээ. Тэгэл мэдээж бид нар шиг ингээд ажил төрөлтэй залуучууд ажиллах юм яриадаг, хүүхдээ эмчилүүлмээр байдаг, нэгэмшүүлмээр байдаг тийм ингээд асуудлууд үүсэл гаргасан юм өсдөг юм байна. Өрх гэрийн байдал ч гэсэн маш их өөрчлөгддөг юм байна. Ингээд ирэхээр бид тэр ерөөсөө л хүүхдтэй тусалж ийм хөгжил мэрэгшээлтэй хүүхдийн цэцэрлэг байгуулах хэрэгтэй юм байна гэдэг. Яг тухайн үед бол тийм хөгжил мэрэгшээлтэй хүүхдийн цэцэрлэг байгаагүй, 10 дугаар цэцэрлэг гэж улсын хэмжээнд байгаа л да. Гэхдээ тэр бол хамгаалж байгаа хүүхдийн тоолон. Тэгээд тийм учраас ерөөсөө гинтгэн нэг өдрөл тийм цэцэрлэг байгуулъя гэсэн санаа төрсөн. Тэгээ ямар сан дээр тэн дээр би бас нэг чичгээ нийт юм яриад байна. Нөгөө их хүний хувьд аягүй сэтгэл зовж байгаа байхгүй одоо яах вэ, энэ хүүхдийг яаж яах вэ гэл дээр нахад 11 дугаар ангийн хүү маань яг тэр үед дүүгээ хараад ирсэн хичээлдээ ингээл алдаг хоног яваадсэн. Тэгээд бүр сэтгэл зовоол гэсэн. За хоёр хүүхдийн хувьд зөө хэцүүдлээ одоо яах вэ гэл бодож байгаа бол нэг шин гинт цэцэрлэг байгуулъя гэж бодлоо. Ерөөсөө энэ цэцэрлэгийг хүн байгуулаагүй юм бол би яг хүүхдээ байгуулж болохгүй, зориулаа байгуулж болохгүй юм тий гэл ингээл бодвол бодонготой шууд босоод төлөвлөгөөгөө бичээл эхэлсэн. Тэгээ бичээс уучсан чи хүү маань бисгээд босоод ирлээ л дээ. Тэн чи би нэг усанд орчоод үсмүс ингээд сэгсэцэн л байсан байх бодлоо. Тэгээл хүүгээд удаж ирэл хөө миний хүү ээж нэг цэцэрлэг агуулах гэсэн юм а гэлтсэн чи нүч мөр ингээд гайхаал амар том арсна. Хөө ээж та унт ээж унт унт та би хөлийг чи бариад өгөө толгойг чатгаад гараа чатгаад өгөө гэл ингээд нөгөө миний тэгээл унт унт гэл унт хөвтөллээ. Тэг би нөгөө өөрөө яхав тэ нөгөө төлгөөгөө бичээж жоох сэтгэл амарц учраас үгэнд нь орол унтаад төс. Тэгсэн чи аавргаа юу гэж мессеж ицсэн гэхэлэр аава та бити зовоороо. Гэтэ ажлаас айгүй хурд ирээрээ ээж нэг биш болчлаа. Гэсэн гинэ. Тэгээд болохоор тэгээд нөгөө аав залгаа яасан гэсэн чин аава та гэхдээ сэтгэлээ яраараа ээж галзуурчих шиг боллоо. Ани шун ангид одоо бүр хүүхдээ нойрон дунд нь стресс учраас нөгөө үгүй үүрээр ингээл бисгал босч ирэхтэн л нэг сэгсэс юм ингээл баахан бисд цэцэрлэг байгуулах гэж ингээл сууж харж чинь хүүхэд чадсан байгаа байхгүй юу. Тэгээд аавгаа бас дагаад стресс дураад гацурчихгүй гэж утсан гэж байгаа юм. Тэгээд тийм нөгөө аав нь ч гэсэн санд минь ажиллаа өгөл нөгөө шүний ээлжинд гардаг гарч исэн. Тэгээд санд минь ажиллаа өгөл буугаал гуугл орол ирсэн чи би бас л мөн эдчлэх нөгөө сэссээр би цэцэрлэг байгуулсан гэдэг үтсэн ингээд ухтж байгаа байхгүй юу. Тэр шоконд орсон байж тэгээд хөөгөр. Тэгэл нөгөө хоёр чи баг үнэмшсэн зүгээр. Эсвэл би нөгөө ингэж юм ингээд нүд мүд дэрмэлцэл тэгэл заа унт унт тестэ найснаас та хоол хийж өг юм уу гэхэл ингээд. Тэсэн чи би ерөөсөө нөгөөдхөө цааш нь өргөжлүүлэл яриад байгаа байхгүй юу. Ингийн хаас та нэр ингэж болох юм байна. Бид нартай адилхан залуу хүмүүс ажиллаа хийж чадахгүй ядарч ингээд найдвартай газар өгчөөд явхад болох юм байна. Нэг 10 хүн ч гэсэн ингэж бол болох юм байна. Тэгэл өдөр тутам тэр хөдөлгөөний цэсл
одоо тэр юмнуудыг хийх юм бол хүүхд өөр болох юм байна гэл ингээл яриад байгаа байхгүй. Тэгээд нөгөө төрч сүулдэ ингээд сонсож ирсэн за дараа нь хүүхдтэй тэгсэн. За яаж нэрэж галзуурчих юм байна. Одоо хоёулаа. Одоо эн чинь нэг юм хийнэ гэд ингээд зүтгэцээ одоо хоёулаа тэгэл ард нь хий гэсэн. Тэгээл явж байгаас өөр аргагүй болсон юм байна. Тэгээл рус гэрт бол цэцэрлэг байгуулах асуудал шийдэгдээ. Шийдэгдээд аха нэрээ болохоор ямар ч төгс юм блэ бяцхан сууд гэж. Нөгөө миний охин утхан сууд. Тийм тэгээл рус охин тол зориулж байгаа юм чинь эхлээ сувтхан гэдээ дсэн баг. Тэгсэн чинь сувтхан гэдэг нэр байна давхцаад байна. Алуу хурдан нэрээс ойлгээл гэсэн. Хүн санаанд ингээл ингэсэн чи ерөөсө санаанд орохгүй байхгүй тэгэл ца бяцхан сууд гэл тэгсэн. Үнэхээр гоё нэр шүү. Тэр бяцхан сууд гэр үнэхээр тэр бяцхан хөөхтүүдэд тийм ээ. Тэр сувт шиг одоо ариун тунгалах тэгээд дээрэс нь одоо мэдээч хэрэг эдгээр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг харж байхад үнэхээр эцэг аавын сэтгэл санаа бол тэр болгон тийм таатай биш байдаг тийм ээ. Тэгэхээр цэцэрлэгт явуулаад өдрийн одоо өглөөнөөс ороо болтолд нь тэнд сурч хүмүүжүүлээ дээрэс нь одоо тэр бие заслын барай тэгээд тэр одоо яг л тэр хүмүүсүүдэд юу татгалтай вэ тэр бүгдийг цэцэрлэгээр яг ингээд хийгээд хөр эцэг хийч гэсэн сэтгэлэн тайван өдөр нь ажиллаа хийгээд сэтгэл санаа ч өөр өйдөг бах тийм ээ. Танад ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эцэг аавын нар одоо анх авчирч өгтөө мэдээч хэрэг завлан бэрхшээл янз бүхэл зүйлийн ярддаг хамгийн толгомддаг асуудлууд нь юу гэдэм бэл? За нэгдүгürt хамгийн түрүүнд ингээд авах газар болтдгоо. Аа. Нэгдүгürt. А хоёрдугаар авсан ч гэсэн за баг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг авсан ч гэсэн нөгөө багш нар хүмүүсийн харилцаа эцэгхээр нөгөө юу хандлага өөр байдаг. Тэгээ тэр айгу хэцүү байдаг гэж ярддаг л да. Тэгээ манайх болвол одоо энгийн гурван ангитай болж байгаа. Тэгээ нөгөө анханасаа ийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн одоо соёлын чиглэлээр үйл ажиллагаагаа эхэлсэн. Тэгэхээр бид нэр одоо ингээд соёлын одоо энэ үйл ажиллагаа маань ингээд ангитаач гэсэн бас өргөлжилж явагддгаа гэдэг л эцэг эхүүд их дуртай. Тэгээ яг тэнд одоо ингээд хүүхдүүдээ өгөөд явцсан эцэг эхүүд болоод нэг тийм хүүхдээ зөөгөө дишээ тишээ явъя гэдэг юм. Бид нар хүүхдүүдээ эрүүл гэж бодоол гэдэг л та яг үнэндээ болоод гэтэл яг нөгөө хүүхдүүд маань ямар нэгэн байдлаар хөгжлийн хоцрогдолд янз бүрийн дутагдлалд орсон байдаг л та. Жишээ нь саяхан манай нэг багшийн туслах багшийн ачна анх орж ирж байхдаа ингээд нэг жоохон 4 сартай юм шиг жоохон хүүхэд ороод ирсэн. Ачаагаа оруулаад ирлээ. Тэгээд ажилт манай сувилгач хорлогч маань үзээд үгүй наад хүүхэд чи ерөөсөө юу байна аа. Одоо энэ шилэн үзүүнийх нь энд юм болч ширмсэн чангарсан байна. Тэгээсээ болоо наа чи хөгжил хөдөлгөөний хоцролтод орсон байна гэх. Тэгээд нөгөө түмэн барай хийгээд яваад ирсэн чи нөгөө хүүхэд маань бүр цагаар өсөд эхэлсэн. Одоо тэр эмчлэг дээр байж байгаа да хөрхөн бондгор хөгд бүр цагаар яг ерөөсөө цагаар өсөж байгаа юм шиг өсөж байгаа юм чинь тэгж нөгөө хүний юу тавигдтив байна л да нөгөө бид нар хүүхдийнхээ ямар нэгэн юм болохгүй болоод хөгжлийн бариад байгааг мэдтгүү ингийн үдээр хараа зүгээр эрүүл хөгт байна гэж хараад байдаг тий яг хөө эрүүл хөгтүүдийн дунд ч гэсэн бас тийм юм байгаа л да тэрийг бид нар анзаарахгүй тэгтээ яг тэр бол зүгээр одоо нөгөө актер юу биш учраас ингээд өөрийнхөө юугаар өсөөд явцдаг гэтэл тэрийг цаг үеэс нь одоо эрт мэдсэн тохиолдолд бол маш хурдан нөгөө хөгжил хөдөлгөөний нөхцөлтийн хурдан нөхөд ингээд үеийнхэн тэнцүүлчих болтго юм байна. Тэгээ тиймэрхүү үйлчлэг мөрчлгийг ингээд хамтруулаад хамруулаа явдаг учраас эцэг эхүүд их туртай. Тэгээ аливаа юмыг одоо хийхэд жижиг ч гэлтгөө том ч гэлтгөө маш их толгомддаг асуудал санхүүгийн асуудлууд байдгаа. Ялангуяа гэр бүл тийм ээ хамт олон одоо мэдээж дэмцсэн хэдий ч санхүүгийн боломжууд нь одоо мэдээж өөрөө энэ хөө төсөв энэ хөө одоо хүүхдүүдийг байлгах орчин цэцэрлэгийг яаж бий болгоо энэ тал дээр хэрхэн одоо бас ер нь санхүүгийн асуудал бол ерөөс өнөөгийн хамгийн тулгымдсан асуудал л да. Гэхдээ хүмүүс нөгөө хий бүтээ зори дээрэс нь одоо нөгөө өвөр хөвгт маань юм болсон учраас цаанаас нь төлөх техникийн их байна л да. Тийм учраас ингээл ямар ч хэсэн өнөөдөр хүртэл хөвгчд эвжиж ирсэн. Тэгээд хүүхд өөрөө би бол ерөөс хүүхд өөрөө бурх юм л гэж тэрэнд өөр айвих үнэмшил ихтэй болсон. Ягаад тэгэхээр өөр ямар нэгэн чиглэлээр би нэг иймэрхүү үйл ажиллагаатай юм байгуулсан байсан бол би одоо өнөөдөр ямар байдалд орсон байх вэ? Төсөөлдөгчгүй. Гэтэл хүүхдийн төлөө юм хийгээд байгаа учраас хүүхд цаанаас ингэж юм хийгээд тий. Миний ингэж ажил амьдралыг бүх юм хийгээд ингэж явдаг. Тэр үедхэ би ингэж бүр машины бензин дууссан байхад хүртэл хүүхдүүдээс гож байгаа байхгүй юу? Тэгээд 50 км газар ямар ч бензингүй явчихж байгаа байхгүй тий. Бүр гайхаад хачирхаад за ямар ч хэсэн хүүхдүүд бол өөрөө үнэхээр юм бурхан юм тий. Тэгээд тэр юугаараа л намайг өнөөдөр өтөө зэрэгт өргөж байгаа. Би ямар ч хэсэн
одоо нөгөө жижигхэн байранд эхэлжсэн нэг мэдэн тийм ээ. Саяхан бас одоо 2-3 жилийн өмнө жижигхэн нэг байршинд байцгаасан. Тэгээ одоо бүр дөрөн одоо тий давхар том болж өргөцсөн. Энэ маань мэдээч хэрэг одоо баян тансагдаа биш. Бас л нөгөө түрээсийн тэр асуудлуудыг шийдэж тэрхүү орчингаас бүрдүүлсэн байлээ. Тэр маань хүүхдүүдийн л ирээдүйн сайн сайхны төлөө шүү дээ. Тэгэхээр энэ бас байраа яаж одоо бий болгов мэдээч шаардлага тий цаанаасаа мэдээч хүүхдүүд нь олон болоод мөн одоо тав тухтай орчинд дээрэс нь эмчилгээ суйлгаа гэхэл бүхэл зүйл нь хэрэгтэй байдаг байхaltaй. Тий мэдээж ингээд нөгөө үйл ажиллагаа явуулаад ирэхээр хүүхдүүд нэмэгдээд ирэхээр байр маань бол нөгөө жижиг байр нэг дүрт шаардлага хангахгүй байсан. Хоёр дугаарт хоёр давхар гэдэг нь бас жоох хэцүү байсан. Тий тэгээд ерөөсөө л байраа зориулт юм болох ёстой юм байна гэд. Гэтэл бид нэр зориулт юм болголоо гэхэд шууд мөнгө гаргаад байр бариулж чадахгүй учраас ямар ч өссөн бас өөрөө нэг юм тохирсон байрыг хайж гэлсэн л дээ. Тэгээд тэн дээр бол зарна гэсэн байр байсан. Юу одоо төрөөсөлж байгаа зарна гэсэн надаа миний бол юунд тохирч байгаа байхгүй яагаад гэвэл би шууд бэлэн мөнгө гаргаад авчиж чадахгүй учраас тийм учраас би бол нилээн маш их засвартай байрыг засаж нилээн их хөрөнгө оруулж бараг 30-40 сая төгрөгний хөрөнгө оруулж ажиж засаж авсан. Тэгээд яг одоогор бол ингээд төрөөслээд явж байгаа яван доолол худалдаж авна гэсэн зорилгот бол явж байгаа. Тэгээд зэрэг юу бодсан түүнийгээ бас хэрэгжүүлэлт байгаа учраас тэр нь бүтэх байх гэж бодож байна. Тэгээд би бас хана хамт олноос сонсч исэн өөрсдийнхөө амьдарч исэн байрыг зараад эдгээр хүүхдүүдэд цэцэрлэг бий болгоч болгох анх үүсвэрийг тавьж исэн гэсэн. Тэгэхэр мэдээж хүний хань өргөлж хүний өмг төшиг болдог шүү дээ. Тэр маань юу гэж хүлээж ав таны сандлыг хэрхэн одоо бас хүлээж ав мэдээж зэрэг орох оронгоо зараад тэгээд энэ хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүд зориулсан цэцэрлэг байгуулна хэр тэр болгон мэдээж заа гэд бас звшөөрч өгөл болов гэж бодож байна. Энэ тал дээр бас эхлээд бол зөрчил байлгүй яах вэ? Тэ. Тэгтээ бол бай бас ханичлаа аюу их юмыг ингэж бодож тэ ойлгож тунгааж авдаг хүн байна. Ер нь бол нөгөө хүний чанар явцын дундаа танигдна гэдэг бол яг л одоо энэ хэдэн жилийн хугацаанд бол бүрэн утгаараа танигдсан. Тэ хүмүүс ингэдэ юу яд гэмэл хөшлийн бэрхшээлтэй хүүхдтэй бохимддаг гэнэлдэ одоо ингэ бид нар бол хэзээ ч дараг хин нэгнээсээ болсон метр ч юм уу аль эсвэл янз бүрийн эмч төвлөгч нарын бурууч гэдэг юм уу тэгэл гэр бүлтэй нилээдгүй зөрчил гардаг юм шиг ажиглагддаг юм. Тийм зөрчил бол угсаал гардаг тийм ямар нэгэн байдлаар би аль нэгнээс буруу заавал хайдаг хүн л болсон юм тийм. Гэхдээ бол ер нь эцэсцэд бол ойлголцоч нэг зүгтд ингэж хамтдаа тэмдэглэх нь ер нь хамгийн зөв гарц байт юм байна. Бид нар бол яг ингэж гэр бүлээр ойлголцоч хамтдаа ингэж явж чадсан тул та өнөөдөр бас амжилтанд хүрч байгаа. Би энийгээ маш их дэмждэг тий. Үзэл бодол санаа сэтгэлээ ингэж аягүй хаваалцдаг. Хүүхдүүдээ ингэж тойрол сууж байгаа. За одоо тэг гэсэн. Тэгвэл яах вэ гэдэг ингээ баг гэр бүлийн хурал болдог аахгүй. Тэгэхээр ингэж манай баг жижиг охин хүртэл саналаа хэлдэг тий. Тэгчүүл яд юм бол гэл ингэж тэгээд дараа нь ингэж бид нар явж байгаа. Нэрэ тэрний холонгийн ярьжсэн бас зүг биш үү? Санаа гэдэг ингэж ер нь бол зургуулаа шүү дээ зургуулаа өө хүн сувд чин доороо дүүтэй болсон шүү дээ. Аа дүүтэй болсон оо. Тэгээд ер нь бол амьдрал айгүй сони юм бэ. Хүний амьдрал ингээд огт өөрөөр иргэдэг юм байна тий. Тэгээд нөгөө сувдыг ингээд ийм болсны дараа бид нар чин бас нэг хэсэгтээ болов гэр бүлийн шоконд орж байгаа юм чин. Тэгээд ер нь бол гэхдээ би ингэж боддог. Хэрвээ би энэ цэцэрлэгийг нээсэн бол манай амьдрал болон ямар байх вэсэн бол тий. Арай л бүрхэг арай л өөр байх байсан баг. Гэтэл өнөөдөр ингээд цэцэрлэг нэгээ тэрнийхээ төлөө завсар зайгүй ямар ч зовч хөлөөгүй ингээд тэмцээл яваал ингээд идэг тий. Энэ бүхэн битэрийг бол бас нөгөө сэтгэлийн янз бүрийн дарамт юунаас бол чөлөөлчихөж байгаа. Дээр нь хүүхэд маань аягүй их ингээд нийгэмшээд орчин талын 7 уур амьсгалтай тийм байдаг. Ажилчид маань бас аягүй сайхан ингээд уур амьсгалтай болчдөг. Би бас ажилчтай энд аягүй хэлмээр байдаг. Ягаад гэвэл үнэхээр яг сэтгэл зүрхээрээ хүмүүс ажилдаг. Энд бол үнэхээр одоо ингээд илүү цалинжуулж чадахгүй байх. Адилхан л одоо ингээд бараг л баг гэж хэлэхэд болохоор тий 4-500 мянган төгрөний цалин гэдэг бол баг шүү дээ. Одоо яг ийм хүмүүстэй ажиллаж байгаа хүмүүс илүү хөгжиж арай л өөр шүү дээ. Энгийн хүмүүстээс бүр эрс өр. Хизээч одоо 25 хүмүүсийн дунд 2 багш зогсоод ажилуулчих болдог бол манай 10 хүмүүсийн дунд бараг 2 хүмүүс. 2 хүн ажиллахад л айгүй хэцүү. Тэг хүүхэд нэг бүрийг ингэж барьж хооллно. Хүүхэд нэг бүрийн памперсыг солино. Хүүхэд нэг бүртэй харьцна. Хүүхэд нэг бүрийг одо илэм массаж хийн тэ. Гэхдээ нэг юм зааж өгөхөд одоо жишээ нь баш гараа өргөрөө гэхэд ингээл бүгд гараа өргчнөө дээ тэ. Тэгэхэд чинь ингээл ингэж гараа өргөдгийн тэгж хөлөө тавьдгийн ингээл нэг бүрчлэн тэгж очиж ингэж ажилтдаг учраас бол айгүй хүнд. Тэгэхэд манай багш нар айгүй сэтгэлээр ажилтдаг. Тэгэд би бас нэг юмар бахархдаг юу гэвэл манайх одоо ингээ хүүхдийн байгууллага байлаа гэхэд тэнд багш нарын нэг ч чанга дуугардаггүй. Одоо хүүхд зандарсан, том дуугарсан дуу аваа ямар ч тийм юм байдгүй. Ямар сандаа нэг хүн ирээд
хэсэг суучсан. Гү танах чинь цэцэрлэг гэж үздэг. Гү тий гэсэн чи. Гү яагаад танах ингэ дурдгүй юм гин. Юу гэсэн үг юм гэсэн чи. Гү би цэцэрлэгт орохоор энэ ч хөөхд ойрлол тэнд ч багш наач гаж дуурал юм тийм байхчлаа. Тэгээ яагаад ингэдэг ингэдэггүй юм. Тэгээд энэ дээр бас нэг юу яа манаа нэг багш байжсан гэсэн. Нэг хүүхд ангид нь ороод юм яриас хөчи ямар чанга ярд юм бэ чамаа хүүхд загинж ийн гэж бодсон шүү дээ. Хүүхд загинж ийн гэж бодсон шүү дээ. Тэгжсэн гэж байна. Тэгэхээр бол тэд нар ямар сэтгэл гаргаж ажиллаж байна те. Тэгээ бид нар бол өөрсдөө хоорондоо ярьдаг. Хүүхд бол ерөөсөө өөрсдөө бурах юм. Тэгээ бид нар ингээ гурван нас урт ер нь бурах дуртай ажиллаж яаж юунда бухимддгийг юунда уралдгийг те. Тэнд бол уур юу гаргаад ах юм байхгүй. Ажил бүтэхгүй байх гэж бодоод ах юм байхгүй те. Ингээ сайн сайхан байхад бүх юм цаанаас чинь ингээл зохицуулаад өгнө гэл ингээл тэмцэлгээтэй л ажилладаг. Ахаа. Тэгэхээр үзэгчд манаас харж байгаа бол магадгүй мэдээж хэрэг өвчин зовлонтой тий хүүхэд нь хөгжлийн бэрхшээлтэй яж гэдэг юм уу тий ягтаа амрагсаад янз бүрийн хүмүүс байдаг шүү дээ. Эхлээд хаана хандхаа мэдхгүй цэсрэлэгт өчмөр байдаг бас тэр болгон хаана вэх вэ ах уу барих уу гэдэг ийм асуудлууд байдаг. Танаа бяцхан сав цэсрэлэгт бол одоо ямар шалгуураар гэдэг юм уу ямар бичиг баримт бүрдүүлээд яаж хандуулаас танартай холбоо барих боломжтой болоо. Бид нэр ер нь бол нэг бичиг баримт энэ төр гэдэг байхгүй л тий. Яг го зүгээр нэг байх хэвээр цэцэрлэг бүртгүүлэх хэвээр юмнууд бол байна. А одоогийн байдлаар бол бид нар таталттай хүүхдийг авч чадахгүй. Их уналт таталттай хүүхдийг. А бусад хүүхдүүдийг бол ерөнхийдөө бол авч байгаа. Тийм. Тэгэхээр цагийн хуваар нь бол мэдээж хэрэг өглөөнөөс орой юу арай илүү цагаар орой 7 хүртэл. Өгдөг. А тэр хооронд хизээ ярьж хизээ өхнө бол хамаагүй. Ерөнхийдөө одоо бол ингээд зөөж байгаа хүмүүс маш холоос зүдэг учраас 10 11 гэж хүүхдээ авчирч өгнө. Янц бүр нөгөө бүлэр таглалаас ахвал. Би одоос 3 жилийн өмнө танаас зэрлэг дээрээс очиод хүүхд багчуудад тайвалцаад одоо сонирхоод байж хаад нэг хөөрхөн Дашка гэд хүү байсан. Тэр маань ингээд нөгөө яг тэрген дээрээ явж чадахгүй ингээд зогсож байсан. Тэгээд саяхан бас нэг очиход бол үнэхээр юм бүр хөөрхөн гүдэг болсон байсан. Тэгэхээр тэр одоо үеийн зургийг бол одоос үзэгчдэд хараад их бахархах байха. Яа тэгэхээр үнэхээр явж чадахгүй одоо тий тэр хүний дэмжлэгтэй байсан бол өөрөө бүргүү гэдэг явах нь ихтгэл гүйж байгааг харахтаа би ч бас их авиртаа санагдсан. Тэгэхээр мэдээч хэсэг ихчүүд бол нэг хөөхтүүдээ тэр төрөний таны илтгэлчлэн хөлгөөний дутагдлт юм айл эсвэл угасаал юм чин одоо өнгөрсөн гэж болохгүйгаар ямар нэгэн байдлаар өдөр болгон дээр савлгааны ажлуудыг нь бол байн тогтмол хийгээд цэцэрлэгт бас хүмүүжүүлэх юм бол хүүхдүүдээс нийгэмшиг нь хамгийн чухал энэ дээрээс нь энгийн хүүхдүүдтэй байна гэдэг нь илүү бас орчноо тий мэдрээ дээрээс нь өөрсдийнхөө одоо хөгжлийн бэрхшээлтэй гэж өөрсдийнхөө бас үл ялгалгүй бас ижил төвшөнд бас хүмүүжих юмаа гэж би бас хувьдаа боддیں۔ Тэгэхээр ер нь боловсролын стандартанд юу гэж заасан байдгийг энгийн хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд цог байх хэвээр байд юм уу аль эсвэл тустай байх хэвээр юм уу энэ талаар бас тодорхойлбол одоо бол ер нь дэлхийн нийтийн чиг хандлага эрүүл хөгтийн донд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг нийгэмшүүлэх гэсэн чиг хандлагатай байгаа л да. Тэгээ ер нь эрүүл хөгтийн донд байх нь хамаагүй илүү. Тэг. Хүүхэд бол ер нь яг хөгжлийн бэрхшээл одоо нэг өөрөөхөө бэрхшээлийг хараад бусдын бэрхшээлийг харамгүй өө ин ийм байгаа юм байна. Би ийм л байх хэвээр байна гэсэн ойлголт өч үзтэг байна л да. Гэтэл бусд нь ингээ гүгэд хараа энэ гүйдэг юм байна. Би бол гүйж болох юм байна гэдэг ойлголт төртөв. Тэгээ тэр хэмжээгээр хүн нийгэмшдэг. Тэгэд би бас эцэг эхчүүдэд нэг юм хандаж хэлгээд магадгүй би өөрөө бол 3 жилийн өмнө бол тэр хүмүүсийн игнэн дотор байсан л да. Яг гэдэг бол аягүй хурд хөвгтэй эдгэч хэмсэн, босч хэмсэн гэсэн тэр хүсэл бол хүсэлтэй хүмүүсийн игнэн хамт байла. Одоо бол он удаан ч одоо ингэж ажиллаад бас нэг туршлага сууж гээ, мэдлэг сууж гээ. Тэг би ч юм бол огт мэдлэггүй юм шүү дээ энэ тал дээр бол палгил орцсон л болохоос шүү. Тэгээ ингэж ирэхээр би эцэг эхчүүдэд нэг юм хэлмэр санагдгий. Аливаа юм тууштай байгаа ч. Саажилт энэ гэдэг бол ерөөсө им хугаад ч юм уу одоо хатга янз бүрийн одоо бөөр юуны өвчин шиг өвслийн өвчин шиг тий өвслийн өвчин шиг одоо им хугаад өвслийн дарчна гэдэг шиг тийм бишээ. Ерөөсөө л хүний амьдралын чанарын дэвшлүүлж ижил өнөөдөр энэ идэх одоо хүмүүс идэгэн гэсэн үсэлтэй байдаг. Гэхдээ ингээд хүмүүсийг идэхгүй наа ч огт идэхгүй гэж ерөөсөө огт болохгүй л дээ. Тэр бол хүний өөрийнх нь нөгөө хүчин чадал чармалтаас л шалтгаалж байгаа байхгүй юу. Тэгэхээр альва юм тууштай байгаа жишээ нь ингээд ингэдэлтэй нэг сар өгөл баргалж оо танах ингээд хилцлээ ихгүй нь оо танах юу байхгүй нь гэл ингээд хөхтэй аваад явж байгаа юм байна. Тэр нөгөө сайнч талын юм шиг талын юм байна. Олон хүмүүсийн дунд чинь тийм ээ. Гэтэл тэд нар яаж яаж нөхөөр эхлээд хөхт чинь аюу сайн орчинтаа дасч өгсдөө. Дасныхаа дараа ингээд бусдынхаа мэдрээд өөрийгөө мэдрээд тийм ээ.
Тэгвэл ингийн эрүүл хөөхт хүртэл цэцэрлэгт яваа 7 хоног уйллаач гэдэг юм уу гэж ярьдаг шүү дээ. Гэтэл хөшлийн бэрхшээлтэй үргэлж гэртээ ч юм уу ингээд сууж байгаа хөөхт чинь өөр орчинд очихоор ойлгомжтой юм шиг санагдах юм миний хувьд. Тэгээд нөгөө мэдээж бид нар ч гэсэн яг тийм шүү дээ. Нөгөө дөрөв хөөхттэй байхад чи юм л болоод нөгөө сувдаагаар байрж авдаг. Яг тэрнтэй адилхан. Бүгдээр л нөгөө ээж нь илүү харьлаад илүү ингээд өөртөө ингэсэн хөөхтэй чинь шууд ингээд орчинд нь оруулаад эрэнгүүтээ шууд хилцэл нөгөө юу хийгээл айгуу тэгэл нөгөө массаж маань болохоор нэлийн бас цэгэн дадлага маань өвдөн штэ ингээл өвтгөөл ингээл ирэхэд нөгөө хөхтэй чинь зоогоод байгаа юм шиг санагдаж штэ өөрт нь гэтэл тэр нөгөө үе шатыг ээж авнаар ерөөсөө давж чаддгүй тэгээд ирэхэд нөгөө айгуу боломжтой бүр ингээд ячих хөхтүүдийг аваа явчиж байгаа нь айгуу харамсалтай санагддаг гэтэл олон одоо ингээд удаан одоо тэр дашка тэр чигсэн харагдаж байгаа зү тий айл үж анх ингээд бас яхтаа бол суухад хүртэл юу тавьсан штэ бэрхшээлтэй бараг чадахгүй байх шиг байсан штэ ингээд одоо уйн гэдэг юм боон гэдэг юм ингээ бооцсон байсан биз дээ тий нөгөө юунаас ингээ басгаад ингээ уйчхаа нэг хөөрхөн тий уйтлээ ингээ л басаа тий яа тий гэсэн сая гүйж яхихыг хараад бол үнэхээр бас тий тэгэхээр ер нь бол нөгөө төвчээр одоо тэгээ бас нэг хэмээг айгүй сайн бодох хэрэгтэй бид нар өөрсдөө өөхөхтэй би одоо шулуухан л хэлий гэж бодож байна өөхтэй хөөхтэй аваад өөхөж чадахгүй хэрвээ биднээс хошоо энэ өөхөд яаж амьдрах вэ гэдгийг дандаа бодож явах хэвээр тийм учраас ер нь бол тэтэрэнгүүл амьдралын үнэн тийм ээ бид нар насаараа тэврээд хөөхтэй хоолдоод явж чадахгүйгээс шүүш ерөөсөө яаж нэгэмшүүлэх вэ яаж биеэ далах вэ гэдгийг л маш сайн бодож байгаа хэрэг өөртөөгээ ч гэсэн бас чөлөөлж тий өдөр тутмын дээр сэтгэл санааны дарамт хөөхтэй арга болгонд л мэдээж тэр хөшлийн бэрхшээлтэй нэгэн л одоо янз бүрийн эм имчилгээнээс болоод мөн одоо юу гэдгийг төрөлхийн янз бүрийн зүйл хүмүүс байгаа шүү дээ тэгэхээр мэдээж өвчин хүнд хэлж ирэх биш тийм ээ тэгэхээр нэг өдрийг ч болоо цэцэрлэгт өгөөд аятах өөрсдөө ч гэсэн аятах та 50 амраа тий цэцэрлэгт өснөөр одоо орхичж байгаа юм биш нөгөө эмчилгээ сонирхолтой нь хамруулна л хамгийн чухал юм а гэж бодож байна. Дээрэс нь юу гэдгийг хөшлийн бэрхшээлтэй ингээд цэцэрлэг байгууллаа мэдээч хэрэг ямар нэгэн байдлаар төр засаг боли одоо дүүрэг ямарваа нэгэн одоо юу шахалт дарамт юу гэдэмдээ бас нэг дандаа сайхан зүйлүүд байхгүй тиймэрхүү дутагдaltaй зүйлүүд та бүхэнд ажиглагддаг болов мэдээж ажиглагддаг байлгүй яах вэ? Ер нь янз бүрийн юмнууд ажиглагддаг. Тэгээд дүүргээс сайхныг шалгалт ирлээ. Ямар шалгалтаа өгсөн чи таныг гомдлын мөрөөр гэсэн шалгалт ирсэн. За би ямар гомдол гаргаад хаашаа яасан болов гэсэн чинь. Яг уул нь бол хөшлийн бэрхшээлтэй одоо хүүхдүүдтэй ажиллаж байгаа багш ажилчид 30% нэмэгдэл олгоно гэсэн заалт байт юм байна. Би яг хөө тэр заалт нь болохоор хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хувьс хасралтыг 3 дахин нэмэгдүүлэн олгоно гэдэг нэг заалт орсон. Дахиад өөр хувилбар дээр нь тэр багш ажилчид 30% нэмэгдүүлнэ гэж заалт орчихжээ. Тэрийг хүн юу яагаад би ер нь яг энэ интернет төрөнгөө ингэж ажиллаулаад албан ёсоорн зөвшөөрлөө авсан юм чинь энэ заалтынхан дагуу бас нэг яачих юм бол багш нарынхаа цалин бас нэг жоохон ч гэсэн нэмчихсэн тий гэсэн үгднээс тэр бичиг төлөлөө явуулахгүй юу? Тэнгүүт нөгөөт маань явсаар гад яасан гэхэлэр би гомдол гаргасан болоод ингээд ийм хөрвсөн ийм сонин байдалд орж ирж байгаа байхгүй юу? Тэгэл орж ирэл манай хүмүүсийг тоолол ингээд гараа явж байгаа. Тэгэл цэцэст бол сүлд нь биэлсэн. Би худлаа ярьж булгаа яж хүнийг ямар нэгэн байдлаар хуурам бихэлж би бүл ажиллагаа явуулаагүй. Үнэхээр ингээд хүнд хүмүүсттэй ажиллаж байгаа хүмүүст 5 төгрөг нэмэгдүүлчи боломж ахын болов гэж бодож явсан болохоос шиг гэдэг. Би бас дотор айгүй их гомдож ингэж яажсэн. Үнэхээр ирээд те ямар үйл ажиллагаа явуулаад байгаа юм. Юу хийгээд байгаа юм гэдгийг нэрэд хараагүй яж ч те. Ингээд тийм бас нэг юу гаргаж ирсэн. Тэгээд ер нь бол туслаад өхийн оронд яг юм хийх гэж байгаа ингээд зарсан зүйлүүдийнас ингэж аюутгийн те нөгөө төрийн албагчад юугаа ч мэдэхгүй тэр мөртлөө одоо очиж ингэж бас тийм асуудлууд үүсгдгээ гэж зөвхөн та биш олон хүмүүсээс ярьдаг. Тэгэхээр бас энэ бүгдэд үсэрч маань гэсэн нэгийг бодож хоёрыг тунгаах хах гэж бодож байна. Мэдээж хэрэг ямар нөхцөлд яаж ажиллах вэ? Зүгээр шууд очиод ажиллахгүй. Тэмээ тэр олон хүн ажлын байраар хангаж байна. Нийгмийн асуудлуудыг шийдэж байна. Дээрэс нь айлын бяцхан хүүхдүүдийг хариуцаж ажиллана гэдэг бол тийм амар ажил биш. Тэгээд дээрэс нь төр засгийн нуруунд дээр байгаа ачаанаас үрлцэнэ гэдэг бол хамгийн том бас одоо тухайн хүний нийгмийн хариуцлага гэж би хувьдаа бодож байна. Тэгэхээр үнэтэй танаа цэцэрлэгийн хамт олноор болон одоо танаар маш их бахархж байна. Яагаад тэгэхээр үнэхээр энэ бяцхан хүүхдүүдийг өөрийнхөө тийм ээ амьдрал дээр туулсан завлонгоосоо улбаалаад энэ хүү цэцэрлэгийг байгуулад миний охин шиг хөх бити зав зүдэрч яваасаа явсан ч гэсэн ингээд төр одоо амьдрал нь гэрэл гэгээтэй болдго юм шүү гэдгийг хүмүүс одоо мэдрүүлж одоо таниулж яваа дахин дахин бас хананаа хамт олон тийм ээ мэдээж хэрэг
ганц хүн одоо юу ч хийж чадахгүй шүү дээ. Тэгээ олонний хүч олонгүй далаа гэж танай хамт олноор маш их бахархаж байна. Тэгээд миний асуугаагүй асуулт үзэгчтэй тий дуулгах сайхан мэдээ болоод ярих зөндөө зүйлүүд байгаах. Тэгээд энэ зүйлийг бас танд үлдээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд яг үнэхээр юмаа хийгээд үйл ажиллагаагаа явуулаад үр дүн нь гарчихсан ийм хүмүүс бас нэг ингэ бодлого болгоод бас нэг юм гаргамаар байгаа байхгүй юу? Яагаад ингэ дахиад ийм оо манах шиг юм цэцэрлэг олноор нэгдэхгүй байгаа юм болов гэвэл ингэ л бодхоор дэмжих бодлого байхгүй. Яг гоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд 3 дахин нэмэгдүүлнэ гэл тэрж байгаа юм. Гэтэл яг үнэндээ нөгөө зүйл байхгүй. Тийм 3 дахин нэмэгдүүлэн олгоно гэсэн хувьсах зардлын тийм нэг юу байгаа юм л да ганц тусалцаа. А тэр нь гэтэл яг үнэндээ бодтоор бол оо 25 хүүхдийн дунд 2 багш ажиллах 10 хүүхдийн дунд 4 5 хүн ажиллах хоёрын ялгаа бол барыг илүү гарал явчихж байгаа байхгүй юу? Тэдний цалинч нь тий. Тэгээ ингээд бодохоор би нэг 3 жилийн хугацаанд бас нэг яаж байгаа байраа өөр юм болгоод авчихсан гэхэл ингээд банк банкар зүндээ явсан. Нөгөө болт нөхцөлийн юу ч хангахгүй. Яг үнэндээ бол одоо нөгөө мэдээж үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байгаа байгууллагууд бол тухайн одоо банк нь хөнгөлтэй хандаад тэрийг одоо бас арай хөнгөвчлөөд өгөх юм бол мэдээж үйл ажиллагаа тасралтгүй явуулж байгаа байгууллага бол мөнгөө төлөө цаг тухайд нь төлөөл явуулж шүү дээ ойлгомжтой. Мэдээж хүн болгон карманасаа гаргаад авчих. Нийгэм нь ийм биш шүү дээ тийм ээ. Ямар ч хэсэн одоо нөгөө хөрөнгө мөнгө надад одоо хөнгөлтэй зээлэлд олж өгөөч л гэсэн хүсэлтэй би хүмүүс тавьж байгаа л да. Би болгоо хандив тусламжгүй байхгүй ээ. Тэр тэрнгөө би ингээд өдөө хүртэл босгоод энэ хүртэл явцсан юм тий. Хандив тусламжаар яг уу харин хамгийн гол надад тийм хөнгөлөлттэй эргээгээ төлөх тийм зээл одоо тийм боломж нөхцөлтэй тийм зээл олгож өгөөч олж өгөөч л гэж би хүмүүс хүсэл тавьж байгаа юм л да. Тэгээд би бас нэг ийм юм бодоод байгаа. Энэ бол юу гэхээр ингээд ийм хөрсний бэрхшээлтэй хүүхдийн соёл гэж бодож байгуулсан гэж бодогдоод байгаа байхгүй юу? Тэгээд энэнийхээ зураг хөргөө гаргацсан. Энэ бол одоо гаднах байдлаас авах шиг үү, тийм ээ? Тэгээд мөн л нөгөө яг уу сууд суудгаан нэрэл явж байгаа. Тэг ингээд ийм соёл юм л да. Тэгээд энийг бас нэг яг санааны юу вэ гэвэл би бас хүүхдээ аваад нэг соёл одоо ийм агаар цэлхэнд гардаг газар руу нэг ганц хоёр хоног явчихъя гэсэн бодолтой. 2-3 совил дээр уцтаж үзэхгүй юу? Гэтэл юу гэсэн хэлэхээр хөшний бэрхшээлтэй хүүхдийг авахгүй ээ. Тэгээ мад яагаад авдгүй юм бэ гэсэн чинь авахгүй гэсэн дотоо заалтаа өгд юм аа. Насрагаа сорилгаа байхгүй гэдэг гэсэн л одоо бас байдаг багтаа цаана. Тийм үү одоо ямар байдг юм бэ тэгээд ихсэн. Тэгэхээр нөгөө пес юун дээр тавьсан хайгуудаар нь ороод утсан бас л мөн ижлэн бүр тэр заалтан дээр хөшний бэрхшээлтэй хүүхдийг авахгүй гэд бүр заасан байгаа байхгүй. Тэгэхээр тэнд хөшний бэрхшээлтэй хүүхдүүд эцэг эхүүд ханддаг байгаа байхгүй юу? Тэг ханддаг учраас тэд нар хандуулахгүй тулд яаж юм тэлэр өмнөөс нь бүр тийм юу гаргацсан биз штэ. Тэгэхээр айгүй хэцүү харамсалтай санагдсан. Арайчтэй те. Одоо эднэр хайчих. Тэгээ өөртөө нэг гэхэд нэгэд одоо байгуул ихэр ямар одоо нөхцлүүд байд юм бол мэдээлсэн зүйл бол байхгүй гэсэн мэдээж. Хариуцсан зүйл бол байхгүй юм бэлээ. Би тэр совилгын үйл ажиллагаа явуулах юмнуудын бол бас эрүүл мэндийн ямар очиж үзэж авсан л та. Тэгэл ерөөсөө энэ нэгэнт ийм үйл ажиллагаа явуулж байгаа юм чи ер нь энэ хөөгтүүдэд хамруулсан юм хөдөө агаар салхинд бас нэг ийм совилгын үйл ажиллагаа байвал яа гэсэн бодлоор ингээд төлөвлөл бас зориг тавьчихал явж байгаа. Одоо ингээл орон дулаан цаг ирж гээд тэгэхэд хөөхт болгон л одоо хүн болгол совилэл агаартай одоо байх нь чухал байдаг шүү дээ. Ялангуяа өвчтэй хөөхтүүд бол агаартайх нь хамгийн чухал. Тэгэхээр бүр тэндээ яг стандартын дагуу шаардлага хангасан совиллууд нь тухайлбал хөгжлийн бэрхшээлтэй хөөхтүүдийг совилэл байвал үнэхээр сайхан л байх тийм маш олон хүмүүс бас очиж тэнд бас сэтгэл санаа болоод тэгээ дэмжлэгдээд ирүүлжээд илүү их одоо зүйлтэй л болох байх гэж бодож байна л да. Тэгэхээр бас энэ санаачилсан совтгээ совиллийн газар нутгахгүй би болоосай гэж би болохын ерөөлийг бас нийт үзэгчдийнхээ өмнөөс танай хамт олонд одоо хүсье. За баярлалаа. Тэгээ ер нь бол нөгөө бас ингээд төр засгийн хүмүүст хэлэхэд хөшлийн бэрхшээлтэй хүмүүст асуудлаад яриад ингээд гэдэг байхгүй. Гэтэл энэ чинь яриад байгаад ах асуудал биш байхгүй. Яг тэгвэл хүн гэдэг чинь өөр ингээд өсөн хөгжиж идэг тий. Гэтэл яг нөгөө хөгжих юм одоо мэмчилгээ авах сэргэх нас нь өнгөрөөд идэг. Одоо чинь би ингээд энэ цэцэрлэгийг нээлгээл үйл ажиллагааг нь жигдрүүлэх гэсээр итэл 4 жил болчлоо. Миний хүүхд 5 нас орчлоо шүү дээ. Одоо жилийн дараа бараг сургуульд орох нас нь болчлоо шүү дээ. Юу надаар бол ингээд нөгөө миний үйл ажил бараг цэцэрлэг маань охинд маань хоцрогдоод эхэлж байгаа байхгүй юу. Яг тэрнтэй адилхан хүүхдүүд өсөж чинь тэр өсөж яг одоо нэгээс 3-4 нас бол ерөөс эмчилгээ авах сэрэх нас байгаа байхгүй юу. Яг энэ насанд нь л айгүй хурдан ингэж ямиг шийдэж өгөөч те. Ийм юм оо хий барь гэсэн хүмүүсийг бол айгүй хурдан дэмжиж өгөөч, дэмжих тийм тогтолцоо бий болгож өгөөч. Би тхэн хүн чанар нэвтрүүлгээрээ бас нийгмийн сайн сайхны төлөө хийж бүтээж байгаа гэгээлэг зүйлийг үзэгчтэй хүргэдэг. Өнөөдөр бас бяцхан савд цэцэрлэгийн хамт олонны ясын хийж
хэрэгжүүлж байгаас те энэ одоо бяцхан хүүхдүүдтэй харьцахад тэр болгон хүн очиод ажиллая гэдэг бах үнэхээр сэтгэл зүрэх тэр хүүхдүүдийн төлөө цохилж байгаа өр зөөлн сэтгэлтэй хүмүүс бол ажилладаг байхаа гэдэгт би итгэлтэй байдаг. Тэгээд мэдээч хэрэг өнөөдөр нэвтрүүлгээр бас энэ олон сайхан хүмүүс дотор тийм ээ сайн одоо сайн муугаас хавгүй олон байдаг шүү дээ. Тэгэхээр бас бяцхан савдын хөөрдөм хөөрхөн бяцхан хүүхдүүдийг бас баярлуулж нэгэн өдрийг тэр дутагдaltaй байгаа. Тэгээ хүчилтөрөгчийн аппаратыг бэлгэлсэн гэдэг бас та бүхэнтэй хамтарч ажилдгуу байл эсвэл клубийн хамт олон сайхан залуучууд бас энэ хүчилтөрөгчийн аппаратыг бэлгэлсэн үнэн үнэхээр нүдэ олсон зүйл гэж би бас хувьдаа бодож байла. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хүндтэй зочноор Бяцхан сав цэцэрлэгийг үүсгэн байгуулагч хадагтай оюун билэг өригдэн оролцлоо. Нэвтрүүлгийн зорилго нийгэмд хийж бүтээж буй гэгээлэг зүйлийг үзэгчдээ хүргэхийн чацуу. Хин нэгэндээ сэтгэлийн дэм хайрлахад оршилгоо. Энэ ч утгаараа нэвтрүүлгийн зочин оюун билэг бидний урлагийг бүлээн авч хүрэлцэн ирсэн боловч бяцхан үсэнд нь онц шаардлагатай хүчилтөрөгчийн аппаратыг бэлгэлсэн сайхан сэтгэл Toyota Алтхаар Facebook группийн залуучуудад Бяцхан сав цэцэрлэгийнхаа багш сургуулийн хүмүүжүүлэгчд эмч сувлэгч хүүхдүүдийнхээ өмнөөс хязгааргүй их баярласнаа илэрхийлснээр үзэгч та бүхэндээ төлөвлөе. Эхлээд үзэгчдээ хүн чанар нэвтрүүлэг үргэлжилжүүлсээрэн. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн зочид бол бяцхан сав цэцэрлэгийн хамт олон байгаа. Тэгээ өнөөдөр бас энэхүү бяцхан сав цэцэрлэгийг нийгэмд хүргэж эдгээр хүүхдүүдэд бас сайн сайхныг бэлэглэх үүднээс маш олон юм залуучууд бас нэгдсэн байна. Тэгэхээр өнөөдрийн бас энэ сайхан сэтгэлтэй залуучуудыг бас танилцуулаад үзэгчдээ бас энэхүү олон хүмүүсийг бас нийгэмд бие биенээ тусалж хайрлаж дэмжиж хин нэгэндээ сэтгэлийн дэмийг хайрлаж байгаасай гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгээд өнөөдөр бас энэхүү залуучуудыг бас танилцуулах өөрө. Бид нар бол бүгдээ Alphard машинтай залуучууд байгаа юм. Тэгээд энэ машиныхаа явгаар одоо групп байгуулад бие биентэйгээ холбоо харилцаатай болж ингэж нэгдсэн залуучууд байгаа маа. Тэгээд залуучууд маань нэг мэдсэн чинь одоо сайн үсээ аян цохой бид нар одоо бас нэг нийгэмдээ сайн үс хий гэсэн уриалга гаргасан байсан. Тэгээд нэг нь одоо судлаад ийм бяцхан сувд гэдээ манай цэцэрлэг группийн манд гишүүн ажилуулдаг юм байна гэдэг мэдээллийг бас өгсөн байсан. Яах вэ? Бид нар яаж туслах вэ гэхлээр бид нар хүчилтөрөгчийн аппаратыг авчиг өчөө гэсэн хүсэл тавьсан байгаа. Хүчилтөрөгчийн аппарат маань аппарат яагаад хүсэл тавьсан гэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд бол тэр болгон ингэж нөгөө агаар салхинд одоо гарч чаддгүй. Бид нэр өөрсдөө ч гэсэн нөгөө хүүхдээ агаар салхинд гаргаж чадахгүй ингээд одоо дутагдлаар оруулсан байдаг. Тэгэхээр бас нэг ийм сайт дээрээс нэлен тим нэртэй профессорын юу уншсан юм л да. Тэрэн дээр юу вэ гэвэл одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд хүчилтөрөгчийг ингээд одоо банкын зүгээр ийм юу нэмсгэлийн аппаратарч гэсэн өгчрээбэл хүүхдийн тарих одоо зөвхөн ангам сайжирч үйл ажиллагаа сайжирдаг агаар хөлний үйл ажиллагаа мэдээ ороход ер нь бол бас их тус тэмтэй байдгаа гэдгийг сонсоод би энэ аппаратыг авах юмсан гэсэн бодолтой өөрөө очиод үтцсэн байсан. Тэгээ энэ хүмүүсийн энэ аяныг одоо дэмжингүүт ерөөсөө л энэ аппаратаа санал болгосон. Тэгээд харамсалтай нь би өөрөө бас энэ аянда хандив тусламжаа өргий гэж бодож ирсэн. Яг гэвэл энэ бол миний гэр бүлийн одоо гал усны гашуун зовлонд орсон юу биш байсан. Хүүхдүүдийнхээ төлөө байсан учраас хамтдаа бас юу өргөндөө гэж бодож байтал 3 хоногийн дотор ерөөсөө мөнгө төгрөгөнд бүрдээд одоо ингээд аппарат манд хүрээд ирсэн. Би өөрөө хоцорсон зогсож байгаа. Тийм. Энэ нь бол одоо олонний хүч олонгөө далаа гэж маш олон хүмүүсийн сэтгэл зүрэх нийлсэн зүйл маань ерөөсөө 3 хоногийн дотор бид бүхэн ардаа амьдралтай бүгдөө л одоо мэдээч хэрэг амьдралын төлөө явж байгаа залуу хүмүүс шүү дээ. Ихэвчлэн ар гэр бүлийн тижиг гэд явж байгаа гисэн хэдий ч энэхүү бяцхан хүүхдүүдэд амьдрал бэлгэж нэгэн өдрийг ч олоо ард жаргалтай дүр өнгөрөөхөөр бас энэхүү сайхан зүйлийг сэтсэн та бүхнээрээ үнэхээр бахархаж байна. Тэгэхээр энэхүү группийнхэн талаараас тодорхой үзэгчдээ танилцуулахгүй юм. Магадгүй үзэгчд маань машин сонирхдаг залуучууд гэж ойлгож олно. Гэтэл энд маань охид бүсгүүчүүд бас нэгдсэн байгаа гэж сонссон. Тэгэхээр энэхүү группийнхэн талаас тайлбарлаад энэхүү сайн улсын аяныг зохион байгуулж байв уу? Ер нь хүмүүнлэгийн ажлыг юу гэж дүгндэг үү? Хүн чанар гэж та бүхний маань хувь юу гэж ойлгодог вэ? Тэгэхээр та бүхэн маань өөрийнхөө одоо өөрийнхөө зүгээс одоо тайлбарлаж хэлж үзэгчтэй салон долоо яриа өрнүүлнэ. Өнөөдөр машины бүгдээрээ л хэрглэж байгаа. Манай группийн гишүүд дунд эмгтээчүүд ч байгаа. Эмгтээчд бас энэ аяныг явуулах зөнгөлөх харамжийг бас авч ирсэн. Хамгийн гол нь бид нар анхнаасаа л цуглахтаа ер нь сайн үйлс хийнэ гэж ярьжсэн. Гэхдээ юу хийхээ мэдэхгүй, үрдээс товлоогүй байсан. Тэр бүгдийг чиглүүлэхин тулд манай группийнхэнд ер нь 2-3 уулзалт хэрэг болсон. Машин сонирхчд бол тэр цаг Facebook үргэн хэрэглэдэг хүмүүс бол мэдж байгаа. Alpha Club-ийнхэн ямар
итгэлтэй залуус байдаг вэ? Тэдний дунд хэдийн насны ямар хүмүүс байдаг вэ гэдэг ер нь сайн мэднэ. Тэгээ бидний хамгийн анхны групп дотроо явуулсан сайн үйлсээ энд бид нар бяцхан сууд гэдэг цэцэрлэг туслахтаа хүүхдүүдэд одоо амин чухал гэж байгаа энэ хүчил төрөгчийн аппарат. Хүчил төрөгчийн аппарат нь одоо бусад дэлгүүрүүд төр байгаагүй ганцхан газар байсан. Тэр дотроо бас хоёр янз юм. Тэгэхээр бид нар нэгэнт ингэж хөдөлж байгаа бол нэг мөс арай багтаамж ихтэй хүүхдүүдэд илүү хэрэгтэйг нь авч үгээд авсан. Тэгэд өнөөдөр бүгд тэ энэ цуглаад яг аяныг явуулахад нэг уташа бол нэг 72 цагийн дотор мөнгө цуглуулсан. Гэхдээ бас мотивац центр хэрэгтэй байсан. Тэрнээс юм унаас бүтгэл ажлуудыг бид нар хийсэн. Тэгээ өнөөдөр энэ дүр дүмтэй зогсож байна. Талбар клубын гишүүн авагдэрж байна. Манай клубийнхэн бол нэгдмэл санаатай, нэг зорилготой гэдэг энэ дээр маш сайн харуулж чадсан. Одоо ингээд манай клубийн бас нэг гишүүн хүртэл өөрийн тоортой авчирж өгч байна. Бицэн суудлынхан да бас оймчны үйлдвэрт хүмүүс маань бүтэн жилийнх нь оймчных нь хэрэгцээ гаргаж өгч байна. Энэ бүхнийг нь манайхан өөрсдөө оролцоогоор өөр өөрсдөө тайлбарлаж өгч өгөх ба. Манай Алспорт группийн гишүүгийн цогт байна. Тэгээд манайхан яг өнөөдөр зүгээр яг энэ телевизээ манай бичлэгтээ таарлаа л да. Тэрнээс шиг яг ингэж хин нэгэнд үзүүлээ гайхуулах шиг юм уу? Тийм зориг бол ерөөсөө агуулаагүй. Энэ цэцэрлэгтээ хүүхдүүдтэй туслая гэсэн сэтгэлээр бүгдээрээ нэгдээд ийм аян зохион байгуулж байгаа маа. За намайг Бямсүрэн гэдэг. За манай Алспорт клуб маань 2014 оны 6 сард байгуулагдсан. За тэр цагаас одоо хүртэл 1600 орчим гишүүнтэй болж байна. Тэгээ одоо энэ анхны сайн үйлийн аян маань энэ Бяцхан сувд гээд хүүхдийн соёлын цэцэрлэгт үйл ажиллагаа маань хэрэгжиж байна. Одоо ингээд цаашдаа бид нар бас нийгэм рүүгээ чиглэсэн олон сайн үйл бас хийх болно гэж бас хэлмээр байна. За энэ хүүхдүүд хамтран зүтгэж байгаа даваартай байна. Тэгээ энэ хүүхдүүд ирүүлэн сайн сайн бохон хөдөлсөй да. Алпорт группийн гишүүн мөн хоёроо. Тэгээд энэ хүү гол нь энэ хүү санааг анх энэ групп энэ клубд ирсэд ерөнхийдөө нэг 2 сар гарсан болж байгаа. Энэ клубийн залуучуудтай ингээд нэгцэн дэх сэтгэл хангалуун сайхан байдаг. Бас давхар хамт олонтой олсон доо. Тэгээд энэ хүү энэ сайн үйлсийн аян анх санаачилсан батхаар ах төгөлдөр тэгээ бос дэмцсэн бүх гишүүдтэй талархаж байгаа гэдэг хэлийг мөн цаашдаа сайн үйлсийн аянд цааш үргэлжлүүлэх болно. Би Алпорт гишүүн анхулгыч хүн байна. А энэ сайн үйлсийн аянд оролцож байгаа их баяртай байна. Энэ би Алпорт клубын гишүүн ууган баяр байна. А тэгээд энэ сайн үйлсийн аянд өөрийн гар бие оролцсон даа их баяртай байна. Тэгээд бидний бэлцээний хүү бэлэг маань энэ хүүхдүүдэд өөрийн гэсэн одоо хувийн нэмрээ сайн оролцох хаа гэж бодож байна. За Алпорт клубын гишүүн Гампур байна. За ингээд бүгд өөр өөрсдөө ажилтаа ч гэсэн энэ ажлыг бүтээхийн тулд хүчин чармаас андуулдаа бас маш их баярлж байна. Мөн клубийнхаа хамт олон маш их баярлаа гэж хэлье. Намайг цаахны сансар гэдэг. Спорт группийн гишүүдэд одоо өнөөдөр нэм сайхан үйлс хийж байгаад баярлж байна. А тэгээд Монголын үс маш олон болтугай гэж өрөөдөө. Үүнээс цааш бид бол энэ сэтгэл зүйн нэгцэн олон сайхан залуучууд байгаа болохоор цааш цаашдаа өвшөх ажил хөдөлмөр өрнүүлж зөвхөн ихтэлтэй байгаа. Клубийнхээ залуучуудад маш их баярлалаа. Маш их эрч хүчтэй. Тийм одоо нэгэн ухамсар айгүй өндөр мундаг залуучууд байдгийн байна. Бас ийм одоо залуучуудын групп игнэнд би явж байгаадаа маш их баярлж байна. Ер нь бол би энэ цэцэрлэгийг одоо дөрөвдөг жилдээ ажиллаулж байна. Ямар нэгэн ийм хандив цэслэмж аян маяг ийм юм өндөрөөс хамрагдаж байгаагүй. Тэгээ яг үнэндээ одоо хэлэхэд бол 3 хоногийн өмнө өглөө 10 цагт данс нэгтсэн байсан тий. Тэгэл ер нь бол ойр ойрхон шоконд орсон байдалтай байлаа. Тэснийгэл үзэн байлаа. Данс нэгдсэн, данс нэгдэл бүр тедэн дөрөг орцсон гэх юм. Ахаад нэг харахад л тийм юм болцсон байсан бүр. Би ямар хурд юм бэ? Ямар хурд юм бэ л гэл. Тэгэл одоо ингээд аппарат маань ингээд хүрээтэрлээ. Тэгэд ийм их ирч өчтэй сайхан залуучуудаа ажлын амьд өндөр амжилт хүсье. Та бүхний юм хийсэн юм одоо энэ бойноо сайхан үс нэг хүнд нэг удаа биш. Одоо нэгэн олон хүнд насан туршид нь одоо тус суулгах тийм сайхан үс шүү. Тийм учраас та бүхэндээ маш их баярлалаа.
ямар нэртэй танаа байгуулагдсан бэ? Wedding cake bakery. Ийм сайхан одоо хамт олон бас энэгүй бяцхан сорт цэцэрлэгт зориулж энэ хөөрхөн бяцхан хүүхдүүдэд зориулж бас тортыг бас хамтарч авчирсан байна. Тэгээ үнэхээр та нараараа бүр дахин дахин бахархаж байна. Маш олон одоо Монголын манд залуучууд үнэхээр монголчууд бид маш сайхан сэтгэлтэй. Тэр нь үүгээр бол харагдаж байна. Тэгээ үнэхээр хүнд зовлон жаргал ээлжилж ирдэг тийм ээ. Энэхүү хүүхдүүд маань хөгжлийн бэрхшээлтэй хідэж ийм сайхан ах нарынхаа ийм хайр хэшгийг хүртэж энэхүү аппарат болоод энэхүү сайхан амттанг одоо зоглох гэж байгаа даа их баяртай байгаа хаа. Тэгээ та хүүхд бяцхан хүүхдүүд та бүхнийхээ өмнөөс маш их баярлж जैन телевиз үзэгч гэсэн та бүхнөөрэ бахархаж байгаа хаа. Илүү их өөрт байгаа чадах зүйлээрээ бусдад тусалж аваарэ гэж та бүхнөөсө хүсэх байна. Сор оймс гэдэг компани зүгээр ингээд хүүхдүүдтэй ингээд оймс бэлгэлж байгаа. Ганцхан энэ компани ч зүгээр би биш бид бэлгэлж байгаа шиг байна гэдэг. За тэгэхээр Сор оймс компанийхаа бас хамт олонд тэдний одоо энэ хүү олон бяцхан хүүхдүүдэд бүтэн жилийнх нь оймсыг бэлгэлсэн биш үү? Өөрт байгаа чадах зүйлээрээ бусдад туслана гэдэг үнэхээр агуу гэдгийг өнөөдрийн сайн үсгийн аян бэлхнээ харуулж байна. Монголчууд бид үр зөөлөн сэтгэл, өөрчлөө тайван ухаан, бусдынхаа хайрлах хайраар дүүрэн ард түмэн. Үүний илэрхийлсэн Toyota Alphard Group-ийн хамт олонны хийсэн хүмүүлгийн ажлыг хүмүүст хүргэх үлгэр дүүрэл болгох үүднээс хүн чанар нэвтрүүлгийн хамт олон бяцхан сув цэцэрлэгийн хамт олонтой нэгдэж үйл ажиллагааг нь тэдэнд мэдгдэлгүйгээр сорилцлахаар очиход цааргалан бидний тусч их биштэй гэж чамлангу бас зовнгу манайхны нэрлэгөө гүндүүгүү зангаж байсныг нуух юм. Энэ группийн залуучууд хүсэл зорилгоороо нэгдэн хүнлэг энэрэнгүй үйлсийг өрнүүлж байгаа нь зөвхөн үгээр хязгаарлагдахгүй болохыг тэдний ярианаас олзуурхаж байла. Эдгээр сайхан сэтгэл залуучуудаа нийт үзэгчдийнхээ өмнөөс ажилт нь амжилт, амьдралт нь хамгийн сайн сайхан бүхний хүсэн ирөөё. За ингээ юуны өмнө манай хамт олон тийм үнэтэй хөрөнгө оруулж байгаа та бүхэнд баярласнаа илэрхийлье. Манай хүүхдүүдэд энэ хүчил төрөгч аппарат айгүй чухал хэрэгтэй. Би энэ бяцхан сууд цэцэрлэгийн тусгай ангийн туслах багш нь байна. Тэгээд манай ангийн хүүхдүүд одоо ихэнх нь ийм хэвтрийн ийм сайжлалтаа хүнд хэлбэрийн хүүхдүүд байдаг учраас тэр болгоны өдөрт ингээд гадаа гаргаад хувцлал хувцас нарын өмсгээд салхинд гараад гаргаадах бас хомс байдаг. Мэдээж эцэг эхчүүд нь ч гэсэн байнга сэлхэн гаргаадах айгүй юу байдаг бах. Тэгээд энэ агаар айгүй их дутагддаг, хүчил төрөгч дутагддаг. Энэ аппаратыг авч өгсөн та бүхэндээ баярлалаа. Хүүхдүүдийнхээ эрүүл мэндийн төлөө ажиллаж байна. Энэ цаашлтаа хүүхдүүд ер нь намаа ирэхэд зүгээр хэвтрийн байдалтай байсан. Энэ одоо сэргийн засах хэмжээ хийснээр энэ хүүхдүүд мань бас цуудаг болсон, толгоогоо даадаг болсон, хоол иддэг нь хоол иддэг болсон. Ерөнхийдөө энэ манай энэ хамт олон маш сэтгэл гаргаж ажилладаг бай. Энэний үр дүнд хүүхдүүд мань эрүүл сар болж сайхан болж байгаа гэдэг би маш их баярлж явдаг аа. Та бүхэндээ энэ цаахан сэтгэлийн ханд өгч байгаа нь миний сэтгэл одоо үгээр хэлж чадахгүй маш их баярлж байна. Цонсов цэцэрлэг маань хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд хүүхдүүдийг авахаас гадна бас мөн энгийн ангитай. Тэр энгийн ангид нь манай хүүхд явдаг байгаа. Тэгээд энэ цэцэрлэгийг яагаад сонгосон бэ гэхэлэр ерөнхийдөө бол дотроо мэрэгжлийн эмч сувлагч ажилтдаг учраас тэр утгаар нь энэ цэцэрлэгийг сонгосон байгаа. Тэгээд нэлх хэцхан хүүхдүүдэд мэдээж хэрэг энгийн нэг одоо хүнд чамаагүй үлдээх бас бидэнд хэцүү байдаг учраас за тэр хүүхдүүдийг найдвартай мэрэгжлийн хамт олонд үлдээх нь бидний хувьд одоо сэтгэл амар, тэгээ үйлчлэгээ, хоол бүх юм их тийм стандартын дагуу сайн байдаг учраас энэ цэцэрлэгт одоо огноо өгдөг байгаа. Тэгээд эдний хамт олонд одоо ийм одоо үнэтэй хөрөнгө оруулалт хийж байгаа та бүхэнд бас маш их баярлаж талархаж байгаагаа илэрхийлье. За өнөөдрийн ийм сайхан үйл ажиллагаанд оролцож байгаадаа маш их баяртай байна. Энэ бяцхан совд гэдэг энэ цэцэрлэгийн хөгжлийн бэрхшээлтэй ийм саажилтаа хүүхдүүдэд бас зориулж ийм бяцхан совд цэцэрлэг нээсэн бас цэцэрлэгийн хамт олон маш их баярлалаа талархаж байна. Тэгээд өнөөдөр маш энэ сайхан залуучууд ийм сайхан хамгийн чухал хүчил төрөгч энэ хүүхдүүдэд маш их хүчил төрөгчийн дутагдалтай байдаг. Бүгдээрээ ярьж хөөрдөг, татдаг учраас ерөөсө маш их хүчил төрөгч хамгийн нэн төрөнд чухал амин дэм одоо
Учраас одоо энэ сайхан хүчил төрөгчийг бэлгэлсэн энэ сайхан сайн үйлстэй сайн үйлс байгуулж байгаа энэ залуучуудаа энэ байгууллагадаа маш их баярлалаа. Тэгээд та нарын ажил үйлс улам өөдрөг байгаасаа цаашдаа улам их сайхан сайн үйлс бүтээгээсэ гэж хүсэн ерөөё. Тэгээд нийт цэцэрлэгийн хамт олондоо маш их талархлаа. Баярлаж явдаг шүү. Чин сэтгэлээсээ юм бэ те мэдээч хэрэг гэр бүл ихнэр хүүхд гэртээ байгаа ижээ аавын л бэлдээд явуулсан байгаа штэ бас хамтраа сэтгэл зүрх нь бас л тэднийгэр гэр бүлийн ээж аав гэр бүл хань ижил өөр хүүхдүүд нь хамгийн сайн сайхан бахныг бас дахин дахин хүсмээр байна. Бүр тэр аймсыг хүртэл ингээ бүр нимбалаа торлоод хүрээд ирсэн бараг жилийн хэрэгцээний аймс өгчээсэн харагдчихсэн тийм ээ. Тий ямар ч юм бид нар бол одоо залгаш ажилчтайгаа л аймс авахгүй Тэгэхээр хувийн цэцэрлэгүүдийн холбоо гэж бас байгуулагдсаад удаагүй байгаа юм билээ. Тэгэхээр хувийн цэцэрлэгүүдийн холбоо нь хэрхэн ажиллаж байна? Мөн энэ хувийн тантаа танаахтаа төстөө ийм хөшлийн бэрхшээлтэй цэцэрлэг бол байна уу? Одоо тэг хамтарч хэрхэн ажиллаж байна? Мэдээж бас нэг мэрэгжлийн нэг одоо зорилготой нэг санаатай хүмүүс ал уулзаж учирч бас хоорондоо санаа бодлоо солилцдог байхaltaй. Тийм ер нь бол хувийн цэцэрлэгүүдийн холбоо байгуулагдаад ер нь хасчил болцсон байна. Тэрс хасчлын ажилмжлыг дүгнээд ярилцчихсан. Тэгээ одоо яг энэ холбоо байгуулагдсанаас хойш бол бас нэлээ хэм хийцэн байгаа л да. Тэгээд ер нь би одоо яг энийг завшаандаг ашиглаад хэлэхэд Баянгол дүүргийн хувьшлийн цэцэрлэг 52 цэцэрлэг байгаа. Тэгээд тэр 52 цэцэрлэгийн үүсгэн байгуулагч нарт одоо бүгдээрэнд нь одоо мундаг өсгөөч хүчүүл гэж хэлмээр байна. Ягаад гэвэл ерөөс юм хийхэд дандаа бүх юмыг нуруунд дээрээ үүрч яваа. Уу гадгийн нацхан л одоо тэр мань олтойг бол энэ мань юутайг болов. Нэг эрхлэгч битээр суугаал ярьжсэн ойлаа хөрөлдөл тэн. Хүүхдүүд нь орж ирэл тортой юм оруулаад тавихаар за алийн задлах юм бэ? Алийн манах юм бэ гэдэг. Тэгээд нөгөө цэцэрлэгийн юмыг дандаа юу байдаг? Аа. Тийм тэгэл яг үнэндээ бол бид нар яг адилхан шүү дээ. Хоолныхаа махны өөхийн ингэж ялгаж ачаалаа л та нар энэгээр хоол ичрээгээл цэцэрлэг лүүгээ махан аваад явжсэн тохиолдлууд тийм. Гэжэл ер нь бол тэр цэцэрлэгүүдийг босгож байгаа шүү дээ. Тэгэхээр тэр мундаг дайчин босгочтой те ажлын амжилт үсэ. За тэгэл яг хаа тэгэхээр бас цэцэрлэг сургуул ховор байгаа. Хүүхд багчууд бас хүртэмж байгаа энэ үед бол үнэхээр цэцэрлэгийн одоо цэцэрлэг ажлын насны хүүхдүүдийг бас сургууль хүмүүжүүлж байгаа нийт 50 цэцэрлэгийнхаа одоо багш сургууль хүмүүжүүлэгчд хамгийн сайн сайхан нэг бүхнийг хүсэж байна. Тэгээд үнэхээр юм бас өнөөдрийн нэвтрүүлгийн зочин маань энэ хүмүүстэй мөр зэрэгцэн ажиллаж бас л эдний игэл одоо сэтгэлээр эдгээр хүүхдүүд одоо ихэн сэтгэлээр хандаж тийм ээ энэ бяцхан хүүхдүүдийг одоо өдөө зэрэгтээ бас хүмүүжүүлж аваа бас танай хамт олон дахин баяр хүргэе. Бидний урилгыг хүлээж авах цаг заваа гарган бидний одоо студид мөн одоо ажлын талбар дээрээ тийм ээ бид бүхнийг аваач аж ажил байдалтайгаа танилцсан танд бас баярлаж байна. Тэгээд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирэв. За баярлалаа. Танай хамт олон ч гэсэн бас сайн сайхны хүсье. Бас энэ хүн чанар хүний сайхан сэтгэлүүд ингэж товолгож нэвтрүүлэг хийдэгт маш их баярлалаа. Энэ бол бас олон хүмүүсийн сэтгэлд хүрч сайн сайхныг түгэж байгаах гэж бодож байна. Нэвтрүүлгийн зочин оюун билэг гэж игэлхэн бүсгүйн гэр бүлийг гинтийн гай зовлон тойрсонгүй. Өдөр өдрөөр бицэн охныхоо төлөө юу хийж болох талаар ихэн сэтгэл янз бүрийн зүйл тунгаан бодож, өөрийн хүүхдийн адил хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн цэцэрлэгийг байгуулахар төлөвлөн хэрэгжүүлсний ачаар өнөөдрийн бидний зочилсан бицэн сув цэцэрлэг бий болсон нь олон олон бэлсэн хүүхдүүд тэдний гэр бүлд асар их дэмжлэг болж буйг үзэгч та бүхэн харан нёгийг бодон хоёрыг тунгааж байгаа баха. Ингээд нийт үзэгчдийнхээ өмнөөс хүнлэг инэрэнгүй байж хөөрхөн бэлсэн өрсийг өсгөн хүмүүжүүлэхэд үнтэй хувь нэмрээ оруулж байгаа бэлсэн сав цэцэрлэгийн хамт олонд баярлсан талархсанаа илэрхийлье. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай. Хүн чанар нэвтрүүлэг энэ төрөй жаргаж байна. Эргэн ослоо түр баяртай үзэгчдээ. Хүн хүний хайрлий, хүн чанараа өнгөлөн зөвлөгий.